Улсын 1-р төв эмнэлэгт PCR шинжилгээ хийх молекул биологийн лаборатори шинээр байгуулж ашиглалтанд оруулаа. Улсын 1-р төв эмнэлэгт энэ лабораторийг нээснээр Улаанбаатар хотод нийтдээ 4 газарт PCR шинжилгээг зэрэг хийх боломжтой болж байна. Энэ нь Улаанбаатар хотын PCR шинжилгээний өвчин чадлыг 25 хувиар нэмэгдүүлж байгаа гэсэн үг юм. За лаборатори хоногт 6-аас 8,000 шинжилгээ хийж 24 цагаар ажилтана. Төвийн 6 дүүргийн 4 дүүргэд нь PCR лаборатори байгуулагдсан. Одоо 2 лаборатори нь ирэх үлдсэн 2 дүүргэд нь 7 өнөртөө байгуулагдана. Энэ дээр одоо нөгөө шаардлагатай шинжилгээ хамрагдах шаардлагатай идэвхтэй тандалтаар ирж байгаа нөгөө байгууллага худалдааны төвүүд банкны ажилчдын бүгдийг нь байнгын шинжилгээнд хамруулахад ашиглагдах ийм лаборатори өнөөдөр ашиглалтанд ороод ингээд үйл ажиллагаагаа эхлэхэд бэлэн болж байгаа. За нийт 1.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар дэлхийд тахна хамгийн сүүлийн үед хэрэглэгдэж байгаа хүчин чадал өндөртэй нарийвчлалтай шинжилгээнүүдийг хийдэг аппарат хэрэгслэр лабораторийг тоноглосон байна. За ийм томоохон хэмжээний молекул биологийн лабораторийг хүлээн авч байгаа мэрэгжлийн Азийн хөгжлийн банкны Монгол дахь суурин төлөөлөгчд хандан чин сэтгэлийн талархлаа илэрхийлж байна юм а. Бидний хэрэглэж байгаа бас оншлуур маш их сайн. Дөрөнгөө нэг олшруулах. Аа тэгээд мэдрэгч чанар маш их. Баг хэмжээний вирусоо хад илрүүлэх тийм мэдрэгч чанар сайтай оншлуур гэсэн. Аа дөрвүүдэд тавигдчихж байгаа аппаратнууд маань яг ийм тоногт хөөрөмжүүд хөдөө орногт очих нь бас ийм байна. Тэгэхээр та бүхэнд маш их баярлж байна. Энэ өөрө лабораторийн ангаах ухааныг хөгжлийн нэг шат дэше хүлж байгаа маш их нөгөө том дэвшил гаргаж байгаа. Тэгэхээр энэ молекул биологийн лаборатори нь шээсний ерөнхий шинжилгээ, цусны ерөнхий шинжилгээ хийхээс эсвэл ялгаатай. Энэ зүгээр ковид гараагүй байсан ч гэсэн доор хаяж 3-4 өрөө шаарддаг, дэд бүтцийг шаарддаг, иммуны дарагшлал нэг чиглэлээр явдаг, ийм урсгалыг шаарддаг. Аа бид нар ковидын нөхцөл байдлаа үед бол улаан шаар ногоон бүсийг үүсгэн дүүргүүд дээр болон ингээд төвнөлүүд дээр нэг байгуулчих маш их баярлаж байна. PCR шинжилгээ хийх молекул биологийн лабораторид ажиллах боловсон хүчнийг сургалтад хамруулан бэлтгэж эхэллээ. За орон нутгийн 7 аймгаас 14 эмч лабораторийн ажилтныг татан байршуулж ажиллаулж байна. Бид нар бол нөгөө мэрэгжлийн хувьд маш их талархаж байна. Норвегид хэн ковид